Сараа, сараа, сараа. Тэ? Гоё штэ. Үгүй, сараа л гэж байна. Чинийх. Аа. За, буудаа. Ганаа. Буудаа. На, чи юу хийгээд байгаа юм? Тоглож байна. Юу сараа мараа яриад байгаа юм? Би сараа мараа гэж юм яриагүй штэ. Тэгэхээр би чамаа сараа хийж сонссон шүү. Аа, энэ коло энэ сараа гэдэг нэртэй коло таарлаа л гэж би сая нийтдээ ярьж байгаа хэлсэн. Яг уу? Яг энэ сараа гэж байгаа үсттэй. Яасан юм? За, тоглоо тоглол. Ганаа, тоглоо дууссан юм уу? Дууссан. Наашир юм асууя. Яг ч байгаа. Наашир. Яасан юм? Харин чи зэ ингээл нөө сая сараа мараа гээл нэр хэлсэн штэ. Үгүй, би тэр ундааны нэр байсан штэ. Харин тийм ээ, ойлгож байна, ойлгож байна. Тэгсэн чи харин зүгээр надад зүгээр сонирхолтой санагдаад зүгээр л асууж байгаа шүү за юу. Одоо миний харин ингээ за юу. Хайртайгаа танилцаагүй. Ганц би хийсэн. Үгүй, муу Үгүй, үгүй юм ярихгүй. Үгүй, энэ чинь бас ингээ төсөөлөл ахгүй юу. Тэр охиныг яаж найрж байгаа танилцах байсан? Би танилцахгүй. Би чамайгаа эрен эртэл хүлээн. Үзэн нартаа. Энэ одоо ингээ Золоо гээд. За. За, ингээд чи Золоогийн охинтой ингээд танилцлаа гэж бодох юм бол яаж ингээд энэ охиныг найрж майраал үү гэд хосууд болох юм. Чи уурлахгүй үсттэй. Юу ч харин уурлаж идэв. Би байсан болоо. Тийм. Миний наа чинь гоё санаа байна. Энэ Золоо гэд нэртэй охинтой уулзлаа гэж бодъё. За. Тэгвэл би дэлгүүр рүү гүйгээд хамгийн түрүүнд би Золоо гэд энэ колог авна. За. Тийм. За, авангуудаа би хаалгыг тогшоод. Так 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 так. Сайн уу, Золоо? Өнөөдөр халуун өдөр биш үү? Мэ. Золоо гэд кола. Яа. Окей. Тэгээ Золоо аваад, Золоо. Хоёулаа гарч гадуур жоох алхвал ямар вэ? Аа, за тэгэл паркаар аялал. Яа, нар бид энэ дээрээс тусаад. Я, тэгэл колог зодолж өгвөл охин чинь өөрөө зодолж чаддаггүй. Тэгэхээр би албаар бүр ингэ чангалж чинь ингээд. Тэгээд өө Ганаа, би задалж чаддаггүй гэнгүүт нь Золоо надад өгөөд аа за гэт би колог нь задалж өгöd ингээд. Ингээд жоохон гараа ингэж яагаад ингээд булчинтай гэж харуулж өгöd ингээд. Ингэж байгаа. Одоо хуруу гараа гоццуудаа яаж ийна энэ гэж. Ай кок биш лүү? А, колоны нөгөө сулаа явуулдаг уу? Тийм. За тий. Тэр чи юу билээ нэр нь? Айкок, айкок. Айкок. Айкокоор би ингээд бүртгүүлээд хамт хоёулаа эндээс юм хожих юм бол хамт хувааж авна гэл. Золоод гой тэнчнээс нь гоё бэлэг мэлгийг гоё сонгож өгөөл тэгэл хурмынхан өдөр дээр нь би үг хэлээл. Хурмынх нь өдөр дээр нүг хэлээ дээ. Золоотойгоо суухгүй. Золоотойгоо бид хоёр хамт сууцсан байгаа байхгүй. Хурим хийж байгаа. Хурим хийж байгаа. Тэгээд би Золоот ингээд анх бид хоёр Тэгээ хоёулаа арай хурим мурим хийгээгүй байгаа ш тэ. За, тэр юугаа яа төсөөллөө яриа. За за боллоо боллоо. За зүг гоё яаш тийм миний яриа. Тэгэл яг втэ хуримынхан өдөр анх энэ Золоод ийм Золоо гэсэн коло би бэлгэлж ийсэн. Тэгээд ингээд дурсамжтай сайхан мөч үлдээлээ гэл тиймэрхүү юм ярих байсан байлгүй дээ. Гэтэ миний яриа ингээд сая ингээд дөнгөж сая шинээр харж байгаа ингээд Золоо гэдэг нэрийг ямар ямар хурдан цээжилж байна тий. Золоо минь Золоо гэл. Уучлаарай. Яа яа тоглол тоглол. Үгүй, би тоглохгүй. Зүгээр тоглоо миний. Чи Золоог сонгоод байгаа юм уу? Тэнд баг хийгээд байна шүү дээ. Тэрийг аваач. За.